Автомашин болон авто сэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт Зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт Зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчдээ. Зар мэдээ цуврал цэцэрлэгээ сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг. Ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх мэдээллүүдээ хүргэх гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон Кориа 5 2 хотхон. 14 давхар 280 айлын 100% ашиглалтанд орсон орон сууцанд 1-ээс 2 өрөө 29.1 м квадрат, 34.5 м квадрат, 46 м квадрат байрнуудаас цөөхөн сонголт үлдлээ. Тус орон сууц нь бүрэн цутгамал хийцтэй, бүх үйлчилгээндээ ойрхон, сургууль цэцэрлэгээс 50-аас 100 метрийн зайтай. Оршин суугчдын хэрэгцээд шаардлагад бүрэн нийцсэн Кориа 5 2 хотхоныг танд санал болгож байна. Хаяг Баянгол дүүрэг 6 дугаар хороо 93 дугаар сургуулийн дэргэд, захиалга авах утас 99 60 99 73 99 19 33 53 96 66 67 66. Дараагийн танилцуулах орон сууц маань 36 айлын орон сууц байна. Улсын комисс хүлээн авсан 100% ашиглалтанд орсон 36 айлын орон сууцандаа хямдрал зарлалаа. Хотын А бүсэд байрлалтай төмөр бетонон каркассан барилга нь газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй. Нэг өрөө 29 179 35 158, хоёр өрөө 49.3 37 173, 54 125, гурван өрөө 66.6 м квадратаас сонголтоо хийх бүрэн боломжтой. Хаяг Баянгол дүүрэг 3 дугаар хорооллын эцэст Дархан плаза төвийн ард, утас 91 91 99 95 99 10 57 95 70 тэг 56 60. Одоо та бүхэн Чингүн Travel компани аяллын талаар танилцуулъя. Үзэсгэлэнт Манжуур хот руу аялах 20% хямдралтай тансаг аялалдаа таныг урьж байна. Та дөрвөн одтой зочид буудалд байрлаж, орчин үеийн саун бассейнд алжаалаа тайлж хүссэнээрээ хооллон тав тухтай аялах бизнес аялалд урьж байна. Газрын аялал пүрэв гараг бүр, харин онгоцоор аялахыг хүсвэл 7 хоногийн 5 өдөрт хүссэнээрээ аялах боломжтой. Мөн эрхэмсэг бүсгүйчүүдэд зориулан Манжуур хот руу аялах аялалдаа хямдрал зарлаад байна. Та үзэсгэлэнтэй хотоор аялал зугаалангаа өвлийн хүйтнийг ажрахгүй давах булган шүүб авахыг хүсэж байгаа бол манайхыг зориорой. Бид танд тав тухтай аялал ба хямд чанартай булган шүүб авах боломжийг давхар олгож байна. Чингүн Travel компани, захиалга авах утас 99 90 89 29. Дараагийн танилцуулах реклам маань амралтын газрын түрээсийн зар байна. Долоон буудлаас хойшоо Хандгайт явах замд Баянбулгийн зусланд цэвэр агаар тохилог дулаан орчинд жирэмсэн болон нярай эхчүүдийн амралтын газар урт болон богино хугацаагаар өрөө түрээслүүлнэ. Утас 88 11 91 69 91 91 45 40. Дараагийн танилцуулах орон сууц маань гүйцэтгэгч Delta Construction компани Өргөө Тауэр хотхон байна. Гүйцэтгэгч Delta Construction компани Өргөө Тауэр орон сууц нь 100% ашиглалтанд орсон бүрэн цутгамал хийцтэй бүх үйлчилгээнд ойрхон байрласан давуу талтай. Сургууль болон цэцэрлэгээс 500-аас 100 метрийн зайтай 2-оос 3 өрөө 4519 м квадратаас 6722 м квадрат хүртэл сонголтоо хийгээд орон сууцндаа орох бүрэн боломжтой. Бүх банкны 8% зээлд хамрагдах боломжтой. Хаяг Баянгол дүүрэг 19 дугаар хороо эрүүл мэндийн 6 дугаар төвийн зүүн урд талд, дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 96 66 67 66 99 60 99 73. Одоо та бүхэн Тэмүүлэл орон сууцыг танилцуулъя. 100% ашиглалтанд орсон улсын комисс хүлээн авсан байранд цөөхөн байр үлдлээ. Тэмүүлэл орон сууц нь газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй төмөр бетонон каркассан хийцтэй. Автомашины дулаан гараж болон ил зогсоолыг шийдэж өгсөн нэг давхартай супермаркеттай. Сургууль цэцэрлэг автобусны буудалтайгаа ойрхон байрласан Герман стандартын сантехникийн тоноглолыг шийдэж өгсөн 8% зээлд хамрагдах бүрэн боломжтойгоо Тэмүүлэл орон сууцны захиалга авах утас 99 тэг 5 тэг 1 90 80 тэг 8 88 96. Одоо та бүхэнд Noid Construction компани Тарвалан хотхоныг танилцуулъя. Нийт 5 блок бүхий залуу гэр бүлд зориулсан үйлчилгээний төв болон хүүхдийн цэцэрлэгтэй 585 айлын орон сууцндаа захиалга авч байна. Нэг орцтой 13 давхар 5 блок барилга юм. Барилга тус бүр нэг давхартай офис үйлчилгээний зориулттай 108 айлтай. Байр бүр давхартай 9 айлтай байх бөгөөд зойрын давхартаа 18 автомашины зогсоолтой. Нийт барилгын 80% нь төмөр бетон каркасын хийцтэй, хос цахилгаан шат, видео домофон, гурвалсан интернет, тоглоомын талбай болон нэгдсэн хашаа, дулаан гараж, аюулгүй нам гүм орчин, газар хөдлөлтийн аюулгүй бүсэд байрладгаараа давуу талтай. Хаяг Баянзүрх дүүрэг 5 дугаар хороо 15 дугаар хороолол ЖҮК-ийн хөшөөний зүүн хойно байрлах Тарвалан хотхон, холбоо барих утас 88 11 15 53 95 75 61 61. Дараагийн танилцуулах орон сууц маань 2016 оны 12 дугаар сард 3 дугаар ээлжийнхээ захиалгыг авч байгаа Дэлгэрэх хотхон байна. Дэлгэрэх хотхон 3 дугаар ээлжийн орон сууцндаа захиалга авч эхэллээ. Тус хотхон нэгдсэн хотгоны төлөвлөлттэй ногоон байгууламж, тоглоомын талбай бүхий иж бүрэн цогцолбортой. Хүүхдийн цэцэрлэг, автомашины эл болон орц руу шууд орох төлөвлөлттэй дулаан зогсоолтой. Дулаан цэвэр усны үндсэн магистраль шугам холбогдсон нэгдүгээр хэрэглэгч. Цахилгааны үндсэн болон нөөц гэсэн хоёр их усүртэй тул цахилгааны хязгаарлалтанд өртөхгүй. Оршин суугчдын аюулгүй байдлыг бүрэн хангах нэгдсэн харуул хамгаалалтай. Хүүхдийн оюун ухаан, бие бялдар нийгэмшүүлэг хөгжүүлэх сургалтын орчны эрүүл аюулгүй байдлыг хангасан 200 хүүхдийн цэцэрлэгтэй залуучуудад чөлөө цагаа зөв боловсон ая тухтай өнгөрүүлэх боломжийг олгох спортын талбайтай. Тус орон сууцнд оршин суугчдын хэрэгцээ шаардлагыг бүрэн хангасан орон сууц юм. Хаяг Хан уул дүүрэг 3 дугаар хороо Гурвалжингийн гүүрний урд Батлан хамгаалах туслах нийгэмлэгийн хойд талд. Холбоо харих утас 99 99 65 30 88 9 40 44 86 6 тэг 40. Дараагийн танилцуулах орон сууц маань Испани харш компани Мишель апартмент хотхон 1 м квадратын үнэ нь 1 сая 700 мянган төгрөг бөгөөд 8% зээлд хамрагдах боломжтой. Бетонон каркассан хийцтэй 2 орц бүхий 6 давхар 96 айлын тохилог орон сууц нь хотын төв цэгээс 4.5 км-ийн зайтай төв зам дагуу байрлалтай, автомашины дулаан гаражтай, мөн гадна талдаа ил зогсоолтой, газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй, бүх айл нар үзэхээр байрлалтай, сүүлийн үеийн технологи бүхий шал цонхтой, 4682 м квадрат, 4634 м квадрат байруудаас сонголттой хийх боломжтой байна. Хаяг Баянзүрх дүүрэг 5 дугаар хороо мянган оюутны байрны хойд тал зам дагуу 82 дугаар байр, дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 65 59. Дараагийн танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон 276 айлын орон сууц Дако хотхон байна. Дако компани 276 айлын орон сууцндаа захиалга авч байна. Хотын А зэрэглэлийн бүсэд байршилтай газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй, цутгамал төмөр бетонон каркассан хийцтэй, LG брендийн вакуум цонх тагтны хаалттай, Европ стандарт герман цахилгаан сантехникийн шийдэлтэй, зойрын давхартай дулаан зогсоолтой, нэг орцонд хоёр цахилгаан шаттай, галын дохиолол Sky Media Univision гурвалсан үйлчилгээ, интернет, суурин утас, кабелийн телевизтэй, 24 цагийн харуул хамгаалттай, хүүхдийн тоглоомын талбай оршин суугчдын хэрэгцээ шаардлагыг бүрэн хангасан орон сууцндаа захиалга авч байна. Тус орон сууц нь 30-36 м квадрат 1-ээс 2 өрөөний сонголттой. Захиалга авах утас 99 тэг 8 19 20, 94 тэг 8 19 20, 90 тэг 8 19 20. Та бүхэнд Контейнер хаус зөөврийн сууцны үйлдвэрийг танилцуулъя. Контейнер хаус компани захиалагчийн хүссэн загвар хэмжээгээр зөөврийн сууц зуслангийн байруудыг чанартай хурдан шуурхай хийж гүйцэтгэж байна. Их бүтээн байгуулалтын өнөө үед зөөж тээвэрлэхэд хялбар, тохилог дулаан зөөврийн байргүйгээр нэгч барилгын талбай, уул уурхай кемп, зам гүүрийн ажлыг төсөөлөхийн аргагүй юм. Зориулалтаар ажлын байр, амины орон сууц, офис, зуслангийн байр, худалдаа үйлчилгээний байр, харуул хамгаалалтын байр, ариун цэврийн болон саун душийг мөн захиалгаар тээвэрлэлт, халаалтын систем, агааржуулалтын систем, тасалгаа болон дотор тасалгаа, халуун хүйтэн ус, нөөцийн сав, 0 болон душийг чанартай хурдан шуурхай хийж гүйцэтгэж байна. Хаяг Сонгинохайрхан дүүрэг 20 дугаар хороо Нефтийн 1-ийн 9, утас 70 17 50 55, 99 30 85 85, 99 2 76 71. Одоо та бүхэнд Канад хаус амины орон сууцны үйлдвэрийг танилцуулъя. Канад хаус байгууллага нь амины орон сууцыг таны хүссэн хэмжээ загварын дагуу хийж гүйцэтгэж байна. Үүнд үндсэн үйлчилгээ болох дотор тохижилт, баррикадын шал, цахилгаан монтаж, вакуум цонх, төмөр лист, хаалга, гадна өнгөлгөө, загвар, халаалт, агааржуулалт, цэвэр болон бохир, бетон цутгалтын үйлчилгээнүүдийг үзүүлж байна. Захиалга авах утас 91 91 62 40, 99 99 44 40, 91 1 62 40. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины сүүлийн дугаарыг өөрийн цаг заваа хэмнэн онлайнаар худалдан авах бүрэн боломжтой болсон байгаа. Та хамгийн сүүлийн хоёр дугаарыг банкны картаа ашиглан онлайнаар төлбөрөө хийн худалдан авах бөгөөд хамгийн сүүлийн хоёр дугаар маань мягмар баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд бэлэн болсон байх болно. Хамгийн сүүлийн хоёр дугаараас өмнөх бүх дугааруудыг сонингийн архив хэсэг рүү шилжин гишүүнчлэлээр нэвтрэн үнэ төлбөргүй үзэх боломжтой. Та EPC-г зар мэдээ цэг линкэд заавал хамтлалт хийгээрэй. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх мэдээллүүдээ хүргэлээ. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.